Үндэсний баяр наадмыг зохион байгуулах хороо 5 дугаар сарын 22-нд хуралдаж, тулгар төрийн 2229 Их Монгол Улс байгуулагдсны 814 ардын увьсгалын 99 жилийн ойн үндэсний их баяр наадмаа цаг үеийн байдал шин нөхцөл тохируулан зохион байгуулахаар шийдсэн. Тиймээс энэ жилийн баяр наадмыг Монголын телевизүүдийн холбоотой хамтран үндэсний уламжлалыг алдахгүйгээр хийхээр боллоо. Дэлхийн нийтэд тархаад байгаа COVID-19 цар тахлын улмаас манай улс сар шинийн баяраа өндсөн. За гэсэн ч өнөөдрийн хүртэл дотооддоо вирусын халдвараа алдаагүй цөөн улсын нэг хэвээр байгаа. За тиймээс олон сар хөл хорионд байсан иргэдийн хүсэлтээр үндэсний их баяр наадмаа зохион байгуулахар болсон юм аа. За ингэхдээ баяр наадмаа цэнгэлдэх хүрээлэнд биш 13 дугаар зуун цогцлборт зохион байгуулахар бэлтгэл ажиллаа хангаж эхлээд байна. За олон улсын анхаарлыг 109-аар татдаг баяр наадмын нээлтэнд урд өмнө нь 2000 гаруй уран бүтээлч оролцдог байсан бол энэ жил цаг үеийн нөхцөл байдал тохируулан тоог нь багасгаж зарим урлагийн үзүүлбэрээ наан нь видео бичлэг хэлбэрээр хийх зэрэг цохон байгуулалтын арга руу шилжсэн байна. Энэ дээр бол аль болох тэр одоо монголчуудын одоо 13 дугаар зуун гэдэг юм уу за бүр эртдээс үеэс хүннүү үеэс өвлөн уламжлагдж ирсэн түүх соёлыг цогц байдлаар нь харуулах. Тэр цэсмө соёлын элементүүдийг соёлын онцлогоо бусдаас ялгарх онцлогоо тод томроо харгалах ийм зорилгоор одоо нийтийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм билээ найруулагчийн баг маань. Тэгэхээр энэ дээр бол одоо бид нар бол сүлжээлийн газраас одоо холбогдох одоо логистик болон тээвэр зохион байгуулалт, аюулгүй ажиллагаа, халдвар хамгаалалт гэдэг зэрэг энэ чиглэлийн ажилтнаа анхаарлаа хандуулад ажиллаж чинь дэмжиж тусч чинь. За энэ жилийн үндэсний их баяр наадмыг бүхэлд нь технологийн дэвшил шийдлийг ашиглан нийт ард түмэндээ хүргэнэ. За энэ бүхнийг Монголын телевизтэй холбооны 16 телевизийн уран бүтээлчид шууд дамжуулна. За телевизүүд баяр наадмаа дамжуулахдаа бүгдээрээ бүх төрлийг нь дамжуулахгүй, за дөрвөн телевиз хамтран морины уралдаан дамжуулах бол, за өөр дөрвөн телевиз бүх сур шагааг дамжуулснаар илүү хүртэмжтэй, эмх цэгцтэй байна гэж үзэж байгаа маа. За түүнчлэн телевизүүд зөвхөн шууд дамжуулалт хийгээ зогсохгүй, тухайн дамжуулж байгаа баяр наадмын төрлөөрөө тань мэдхүн контент бэлтэж үзэгчдэд өргөнө. За бэлдсэн контентоо олон улсын видео зах зээлд нийлүүлснээр дараа жил манай улсыг зорин эрхжүүлчдийг татах давхар ач холбогдолтой гэж үзэж байна. Бид нар үндэснийхээ их баяр наадмыг зохион байгуулангаа одоо олон улсын аялжуулчлалт бас нэлээд томоохон сурчлагаа болох юм а гэдэг энэ зорилгыг тавьж байгаа. Тийм ч учраас бол бүхэн барилдаан за дээр нь морины уралдаан сур арваа шагаа арваа гэд тодорхой хязгаарлалт дэглэмийн дагуу бол зохион байгуулъя л гэж. Дэглэмээ барьжгаад үндэсний энэ өв соёлоо нөгөө нүүдэлчин ардынхаа одоо өв соёлыг контент хэлбрээр болгож энэ олон телевизүүд маань бас энэ контентыг бүтээх ажилд бас өргөнөр оролцохын боломж гарч байгаа. Баяр наадам зохион байгуулах шийдвэртэй холбоотой үзэгчгүй наадам хийх гэлээ цар тахлын хөл хориотой үед үндэсний их баяр наадмаа алгасах хэрэгтэй гэсэн шүүмжил гарсан. За гэсэн ч үндэсний их баяр наадам нь хүннөөгийн үеэс өнөөг хүртэл тухайн цаг хугацаанд тааруулан нэг чудаа алгасалгүй тэмдэглэж ирсэн түүхтэй. За тиймээс өв соёлоо хадгалан өнөөг хүрсэн үндэсний их баяр наадмаа хөл хорионы нөхцөлтөд тааруулан тэмдэглэх учиртай гэж түүх судлаачид тайлбарлаж байна. Монгол наадмаар монголчууд тэр эртний өвөг дээдсийг зан үйл өв соёлд нэвч шингэж ордог нэг юм түүхэн баяр байхгүй юу? Өөрөөр хэлбэл одоо бүх барилдах, морь уралдах энэ дотор хагуулагдчихж байгаа жижиг морины одоо дил сүлийг боох энэ ёслч ёс чинь гэтэл бүр хүннүүгийн үеэс байсан. Энийг ингээд баг гэлтгүй тээсэр ирсэн. Есөн гүлд цуг цагаан туг цэнгүүлэх явдал байна. Морь уралдах ёс байна, тийм ээ? Ингээд маш их одоо ёсыг бол тээж ирснээр Монгол наадам бол тусгаар тогтнол Монгол түүхийн монголчуудын оршин байхын баталгаа тархлаа болж ирсэн. Дэлхийн нийтээр хөл хорионд байгаа энэ үед ганц манай улс ч биш бусад улс орнууд ч гэсэн үндэсний хев шинжтэй баяр наадмаа цаг үеийн нөхцөлтөд тааруулан тэмдэглэж олон нийтийн сэтгэл санааг өргөж байгаа учраас манай улс ч гэсэн энэ жишгээр үндэснийх баяр наадмаа тэмдэглэж байгаа юм а. За тиймээс олон нийт ч гэсэн хөл хорионы дэглэм журмаа баримталж наадмын нээлтэд морь бүх сур шагаагаа телевизээр үзэж цаг үеийн онцгой байдал тааруулан баяр наадмыг зохион байгуулах төр журмаа дагж мөрдхийг баяр наадмыг зохион байгуулах хорооноос уриалсан юм а.